За тэгэхээр би танд нэг гурван асуулт тавья. А тэгээд гурван асуултантай амжилттай хариулт чадах юм бол би танд 5000 төгрөгөөр цэнгэлсэн картыг бэлэг болгох юм. За. Тэгээд энэ асуултыг тавихад манай амгаах минь танд туслана. Тэгэхээр та маш сайн бодож агаад нэг удаа хариулт өгөх байгаа. За би танд эхнийхэн асуултыг тавьчихье. За сайн байцгаана уу? Сайн явцгааж байна. За эхний асуулт. За эхний асуулт. Кристофер Сид дэлхийд хамгийн анх энгийн төгөлдөр ороод арай өөр бүтцийн сайжруулад за цахилгаан даралтуурт давшлууртай болгоод нэг тийм төгөлдөр хуур хийсэн байгаамаа. Тэгээд энэ төгөлдөр хуура хийхдээ энгийн хүмүүс биш арай нэг өөрмөц шинж төрхтэй нэг хүмүүс байдаг шүү дээ. Тийм хүмүүс зариулад хийсэн төгөлдөр хуур байхгүй. За энэ ямар төгөлдөр хуур? Ямар хүмүүс зариулж хийсэн төгөлдөр хуур юм бэ? Ямар хүмүүс зориулсан бэ гэсэн үгэлдэ юм те. За би зүгээр ойртуулж өгнө. Би бол та хоёр туслах хэрэгтэй, та нарт туслах хэрэгтэй. Хараагүй хүмүүс бишээ. Одоо би бодож байгаа хариулж байгаа хэрэгтэй. Би бол ингээд өгүүлж өгнө. Хүмүүс баруун гараараа чулуу шилж хоол идэх тийм баруун гараа бүгдийг хийдэг. Баруун гараараа хоол идэхгүй хүмүүс зориулсан юм аа? Ямар хүмүүс? За бодож байгаа цаг явж байгаа би 30 секунд бодох хугацаа байгаа. За хэрэгтэй хүмүүс тийм. Содгой За нэг хариултыг авъя гэж бодож байна. Тийм ээ. Содгой гарт хүмүүс өрөөсөн төгөлдөр орыг бол дарахта мэдээч хэрэг баруун гарт нь үндсэн ая тоглодог. Бүтээгддэг байт юм. Тэгэхээр солгой хүмүүсд бол бас дарахад ийг үгүй. Тийм учраас солгой гарын төгөлдөр ор гэж хийсэн байт юм байна. Дэлхийд анх удаа. За хоёр дахь асуулт. Америк нэгдсэн улсын автомашин үйлдвэрлэдэг гурван томоохон концерн байдаг. Америк нэгдсэн улсын. За энэ гурван концерны нэг нь 100 гаруй жилийн түүхтэй. Одоо Монгол төдийг дэлхийд алдартай юм. Автомашин үйлдвэрлэгч концерн гэдэг. Энийний нэрийг Америк гэсэн тийм ээ? Тийм, Америк. За Ford бол биш. За наадах ч одоо тайлбарлахад аюу хэцүү юм байна. Яарч ирсэн. Миний харж ирсэн нь Америкийн дандаа нэг тийм юу байдсан шүү дээ. Одоо тусгай мөрдөгчд юм уу тийм. Тэн дээр дандаа амир хар жипнүүд унаа л тэгээд. За ерөөсө бодож байгаа хариултаа хэл. За тийм. Тийм, нэг л хариултаа та маш сайн бодож байгаа. Та тэгэхээр за би одоо явахсан бас дөгүүлж өхийг бодъё. Хариулт нь бол наа ч байгаа би мэдж байгаа. Аа юу? Энэ одоо сүүлийн үед одоо телевизээр тэгээ одоо Америкийн тэр юуны энэ машин үйлдвэрлэгч компани бас эдийн засгийн хямралд их өртөж байгаа гэж зөвдөр сүүлийн үед гараад байгаа да. Одоо ямар моторс гэдэг үлээ. Бара ингээс суусан дэр юм тий. Тий. Орт нэг үг залгаад тэгэл моторс. Гэ моторс гэсэн мэдэг. Оо энэ. Тэр чи биш. Оо яг чи 10 орны шиг шүү дээ. За баяр да генерал моторс юм байлаа. За тэгэхээр хоёр дахь эцсийн асуулт чи. Сүүлч асуулт. За тэгэхээр 1980 оны 2 дугаар сарын 16-нд Париж Лионы хооронд 176 км урт нэг юм болсон баг. 176 км урт нэг юм болсон. Париж Лионы хооронд. Тэгэд энэ бол дэлхийд дээр хамгийн их гэдгээрээ тэмдэглэгдсэн байт юм байна түүхэнд. Тэгэл дэлхийн нийт төдийгөө одоо ингээд автомашин ихсэл ингээл болд нь штэ. Тийм тэр нь одоо ямар 176 км урт юу болсон бэ те? Парижаас до Лион орох хүртэл штэ тийм ээ. За яг чи. Шууд хариу штэ. Тэгэхээр энэ дэлхийн түүхэнд бол 1980-аас 80 оны 2 дугаар сарын 16-нд Париж Лионы хооронд 176 км урт төгжрөл үүсчихсэн гэсэн юм төөх баримт байт юм аа. За тэгэхээр баяр хүргэе амжилт. Тэгтээ ингэдэж штэ. Юу жолоодсэн юу? Хажуулсан ч жоохон бүгд баг бүгдийг хариулчлаа. Тэгтээ энэ бол жолооч хариулсан гэж тооцчих болно. За тэгээд энэ бол Сод Монгол группээс гаргаж байгаа юм шатхууны карт байгаа. Тэгээ та энэ картаа ашиглаад бензин авч болно. Тэгээ карта цэнэглээд энэ карт маань ямар онцлог давуу талтай вэ гэхээр энэ карта та ашигласнаар тийм ээ. Магадгүй бензиний хомсдол үүссэн үед бол та давуу эрхтэйгээр үйлчлүүлнэ энэ картаараа. Тэгээд энэ картаараа та оноо цуглуулна. 1 литр бензиний 1 литр дутамд 1 оноо цуглуулна. Тэгээд та оноогоо цуглуулад ааха. Энэ оноогоор та одоо хамгийн баган салбитик. За дээшлэх юм бол та машин хүртэл авах боломжтой. Тэгээд та оноогоо хэрэг хурдан цуглуулна тэр хэмжээгээр та билгээ авах гэсэн үг. Ийм карт байна. Тэгээд энэ картыг бас танд амжилттай хариулсан танд баяр хүргэе. Энэ картыга 5000 төгрөгөөр цэнгэлж өгөх юм танд. Тэгин картыг танд бэлэг болгоогүй. За тэгээд таны алтан шаргал зам үлцээтэй байх болтугай.